баярлалаа. За тэгэхээр манай өнөөдөр Наврын баярын маань одоо Казах түмний мэд нэвтрүүлэгт маань бас төлөөллийн хүмүүс ирж студид өргөдөн сууж байгаа. Тэгээд Улаанбаатар хотын Налах дүүрэг маань өөрөө Казах зан олонтой тэнд Казах түмний маань одоо зан заншил өв уламжлал тэр чигээр хадгалагдсан үлдсэн гэж одоо хэлж болохоор тийм дүүрэг байгаа. Ингээд тэр дүүргийн төлөөлөл болгож өнөөдөр манай студид маань нэгэн эрхэм үедтэй зочин хүрцээ иржээ. За нийт Монголынхаа ард түмэн болон Монгол нутгийн маань өнсөг уланд суурчин амьдарч байгаа Казах иргэдтэй хаврын шинэ өдөр, хаврын баяр, Наврын баярын мэндийг хүргье. Монгол улсын маань уулуурхайн ууган голомт, Монгол улсын хөгжлийн төшөө болсон эрчим хүчний салбарын их усвэр анх бий болсон Налах дүүрэгт улсынхаа хөгжилд төлхөө аш холбогдол өгч, улсын хөдөлгөгч хол гүшин болсон хөгжилд хөдөлсөн энэ их урхайд Казах түмэн маань ирж суршиж ажиллаж 70 жил болж байна. Налах бол Баян-Улгийн аймгийн дараах 2 дахь одоо Казах ах トゥ нарын төвлөрсөн 2 дахь хот гэж би ойлгодог. Энэ хотод мэдээж Казах түмэн амьдарч ирсэн цагаас эхлээд хаврын баяр, Наврын баяраа тасралтгүй тэмдэглэж ирсэн. Дээр нь бол энэ ард түмэн дотроос Хөлмөрийн Баатар, угуул сайчууд, улс орны нэрд гарсан зүтгэгчнүүд төрөн гарсан ах トゥ Монгол ах トゥ нартайгаа хамтарч мөр зөргсөн ажиллаж ирсэн. За Наврын баярыг бол ер нь Налахчууд өргөн дэлгэр тэмдэглэдэг.
Казак түмний маань өв соёл уламжил бол надайхад хадгалагдсан үлдсэн. Өнөөдөр надайхад домбрын шуулга бий болсон. Энэ шуулгыг бий болгоход казак түмнийхээ соёлын уламжлалыг хөгжүүлэхэд манай Аксакал Монгол хаангаа бол өөр дээрээ дугуйлан хичээлүүлж домбрын хүүхдүүдийг бэлдэж байна. Тэр нь казак түмний маань бас нэг томоохон олдуулсан гар бол надайхад хөгжиж байна. Сайлав гэд манай эгч байна. Гулмайра гэд өнөөдөр энэ нэвтрүүлгийг хөдөлж байгаа. Энэ хоёр маань тэр казакийн гар урлыг хөгжүүлж 100 надайх бол ер нь аялал жуулчлалын томоохон бүс энэ нутагт казак түмний өв соёлыг сурталчилж казак түмний маань гараар хийсэн бүтээгдэхүүнүүдийг борлуулж ер нь бол казак түмний өв соёлыг бас сурталчилж байгаа. Надайх бол ер нь казак түмний маань өв соёл уламжлалдан хадгалагдсан голомтуудын нэгэ гэдгийг хэлье. Ингээд нийт хүмстэй Навруз баярын мэндийг дахин хүргье. Көңілді гүлдей шалқыған қазақты ел қайда, даласы жусаң аңқыған өзінде жер қайда. Киелі таусылмасаған айтарым, ардақты бөтейін, бабадан қалған байтағым, садаған китейін. Киелі жатқан көлден, көкірай шалғын белден, құбыла соққан желден айналайын. Тілегін тәңір берген, қасиет қонған елден, ел үшін туған ерден айналайын. Olmasan özüm ayvarım, muratlı жетілмен, түспесен түбен байрағым, түбіне көтерген киелі. Ғасырлап күткен арманнан, дегеді басқаған, ұлына алла жар болғай, елімді бастаған киелі. Жатқан көлден, көкірай шалғын белден, құбыла соққан желден айналайын. Тілегін тәңір берген, қасиет қонған елден, ел үшін туған ерден айналайын. Жатқан көлден, көкірай шалғын белден, құбыла соққан желден айналайын. Тілегін тәңір берген, қасиет қонған елден, ел үшін туған ерден айналайын. Көлден жатқан көлден, көкірай шалғын белден, құбыла соққан желден айналайын. Тілегін тәңір берген, қасиет қонған елден, ел үшін туған ерден айналайын. Навруз баярын үед би бас энэ их эртний уламжлалтай баяр шүү дээ, тийм ээ. Тэгээд таны багт одоо яаж тэмдэглэдэг вэ? Одоо хөдөө газрууд бол морь үрэлдэж, тулан болоослох. Одоо манай налайхт бол морь үрэлдэж байна. Одоо тэр IT-системсэн эдгээр одоо янз бүрийн соёл урлагийн юм бол сайхан одоо тэмдэглэж өнгөрүүлж байна. Миний хувьд бол одоо энэ уламжлал соёл урлаг шашин хоёрыг хослуулж хоёр шүйдээ одоо көмжүүлэх санаатаа би өөрөө
Хара жорга бийлгээ гэдэг ушир нь одоо казах хүнийг ерэн бүргэдгөөгөр сайхан жора моргөөгөр ерэн зүйрлж болдог, сайхан домбрын аялгуугаар төсөөлж болдог. Тийм учраас энэ хара жорга маань ерэн хара жорга гэдэг чинь хар жора одоо өөрөөр хэлбэл жалам хар гэсэн утгатай адилхан. Жора морны явдал одоо аншин бүргэдийн дэвлэлт энийг оруулж одоо тийм төсөөлсөн бүжиг. Энийг бол багасаа би бүжиглж ирсэн. Тойр төвшин төмөө амгалан арт минь хангалуун ийм одоо цагаан идэ цагаан элбэг ийм сайхан жил болосоо гэд эрүүл дэвчүүлж байна. За тэр өрөөл Батар шултгай. Хара жорга болмаса бийдин сәнні келерме, Қосетек сөйле кейнесе, Қыстың сәнні келеме, Алған еки жолдастар, Біреуің шық той бастар, Той дегенде дейдекен, Комалайды қу бастар. Ал қалайық билеңдер, билеңізді сүйіне, Басыңыздар шаттанып, қара жорға биіне, Қосын барлық келебе, қан тарасын денеге, Қара жорға болмаса, тойдың сәні келеме, Қара жорға ойлаңдар, қой десе де қойлаңдар, Қос жүректің шаттығын, дәл солай тойлаңдар, келе берме таңғайға, дәл сондай күн қайда, ойнаңыздар жамағат, билеңіздер мұндайда. Шалдар жүрсі шаттанып, жанарынан от жанып, бейбелесі майданда, кемпіріне мақтанып, кемпір жүрсін кеңкілдеп, ақ жаулығы желкілдеп, шалдарына көз қысып, бейбелесін селкілдеп, биле жеңген тілегім, мына тойдың тілегін, ағалардың қалайда бірдір еткіз жүрегін, салауатты ағасы, азаматтың қарасы, билеп жатқан сылқылдап, келшектерге қарашы, биле жігіттер, жанып тұрған үміттер, шыққанынша тоқтама, маңдайыңнан тұнықтер, биле қыздар бұрасың, сауық сайран құрасың, жауласын бір от сезім, жүректерді шуасың. Монгол Улсын ерөнхийлөгч маань ер нь аливаа баяр ёслолыг бол бас архигүй тэмдэглэе гэсэн энэ уриалгыг бол гаргасан шүү дээ, тийм ээ. Ер нь Наварс баяр бол өөрөө дастархааны анханасаа ерөөсөө архигүй тийм сайхан баяр. Тэгэхээр энэ бас энэ чинь бас хойч үед тий одоо бас муухай зуршлаас сэргийлэх гэдэг ч юм уу бас энэ баярын их ач холбогдлыг өргөн цар хүрээт юм шиг санагддаг. Таны хувьд? За тэгэхээр Монгол Улсын ерөнхийлөгч бол бас ер нь бол аливаа баярыг тэр дотроо уламжлалт одоо сагаан сарч гэдэг ч юм уу эсвэл одоо Наварс баярыг бол архигүй тэмдэглэх талаар одоо уриалга гаргасан. Энэ нь бол бас их утга учиртай зүйл байгаа юм. Архи гэдэг чинь бол энэ аливаа одоо хэрэг төвгийн одоо гол их үүсвэр амьдралын дайсан ч гэж хэлж болохоор байгаа. За энийг одоо бодолцож мэдээж энэ тийм сургаал хайрлахын зэрэгсээ бас уриалга гаргасан гэж ойлгож байгаа. За энэ дашрамд хэлэхэд бол манай Наварс баярын хувьд ч гэсэн ялгаа байхгүй. Ерөөсөө казах түмэн угаасаа л архи хэрэглэх ёсгүй. Энэ жилийн хувьд ч гэсэн одоо айлуудаар орж одоо ингээд явхад бол архи тавьсан одоо дастархаанд архи тавьсан айл ерөөсөө байхгүй байна. Энэ бол үнэхээр одоо хойш залуучуудтай бол үлгэр дурайл болж байгаа бол бас одоо чухал зүйл байгаамаа. Ер нь бол бид бол тэр уламжлалын сайн давуу талыг улам одоо батжуулан авч явахт бол бас энэ удаагийн Наварс баяр бас одоо их ач холбогдолтой болж байна гэж хэлж байна. Манай нийт Монголын ард түмэн маань Наварс баяр эрүүл энхийг, аз жаргалыг, сайн сайхныг одоо авсарсан сайхан одоо могой жилийн одоо бэлгийг айл болгонд бэлгэлэх болтугай гэж өсөн өрөөй. Улс он болсон, ах мол болсон агааяндар. За баярлалаа. Тэр